За өглөө 22 дасгал хийхийн хувьд гэх юм бол баггүй ялгаа байдаг. Ялангуяа өглөө дасгал хийх гэж байгаа хүмүүс бол илүү кардио төрлийн илүү биеийн уян хатан чанарыг одоо хадгалах ийм төрлийн дасгал хийх нь бол тохиромжтой байдаг. Яг гэх юм бол бүтэн өдрийн турш их хүчтэй ажиллах хачааллыг бол даах хэмжээний одоо хөнгөн дасгалуудыг хийх нь илүү зүв байдаг. За ялангуяа орой дасгал хийхийг сонгосон хүмүүс гэх юм бол булчин дээр илүү нөлөөлөх, булчин дээр илүү ачааллах төрлийн дасгалуудыг сонгож хийх нь илүү ач холбогдолтой байдаг. Яг гэх юм бол өндөр ачаалтай дасгалын дараа шууд амрах нь булчингийн одоо амралтанд илүү нөлөөлдөг, зөвхөн төлжих процессыг бол дэмждэг ийм ач холбогдолтой байдаг.